Сайн байцгаана уу та бүхэндээ энэ өдрийн мэнд хүргэе. Kirakira подкастын маань эхний дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. Япон улсаас Мишель та бүхэнтэй холбогдож байна. За өнөөдрийн подкастаараа би хоёр найзтайгаа хамтгтлын явуулахаар бэлдсэн байгаа. За манай хоёр найз өөрсдөө танилцуулах уу? За сайн байцгаана уу? Aligaa Монголд улсаас холбогдож байна. За бүгдээрээ сайн байцгаана уу? Гам билег байна. Би Солонгосоос холбогдож байна. За бид гурав өнөөдөр гурван өөр улсаас холбогдож байгаа тий. Тийм учраас өнөөдөр ярилцах сэдвээ бас нэлээд онцлогтой сэдв сонгосон байгаа. Сүүлийн үед хүмүүс нэлээд бас сонирхож байгаа гэж бодож байна. Энэ юу вэ гэхээр Монголдо амьдрах уу, гадагшаа гарч амьдрах уу тий? Гадаад явж сурч амьдрах уу гэдэг асуудал ах гэж бодож байна. Тэгээд яг уу өөрөөсөө зүгээр одоо амьдарч байгаа тий? Бод үзэл бодол ер нь амьдарч байгаа газрын талаар бас ярилцъя гэж бодож байна л доо. За, Ganaa маань хизээ Солонгост очсон бэ? Яагаад Солонгос явах болов? Тэгээ тэр талаас нь эхлээд ярих угарлаа. За би болохоор их сургуулаа төгсөөд ерөнхийдөө гадаад руу явахыг бол хүсэж байсан. Тэгээд Америк руу явах визэнд орсон. Бас тэр маань жоохон бүтлгөөдсөн. Тэгээд тэрний дараа бас Япон хэл сурж үзлээ. Тэгээд дараа нь Солонгос хэлний би ч бүр яг Солонгос бол явъя гэж бүр бодоогүй байж ягаад Солонгос хэлний одоо хэлний бэлтгэлийн тэтгэлэгтэй тийм одоо хөтөлбөр байгаад тэрнийхээ дагуу Солонгост ирсэн. Хэлнийхээ бэлтгэлийг төгсчөөд тэгээд одоо хуваарай магистртаа сураад за тэгээд ирээд 3 жил болсон байна энэ дээрээ. За миний хувьд гэх юм бол би одоо Японд ирээд 6 жил болж байна. Тэгээд анх бол ер нь нэг гадагшаа явна гэж их сургуулийн дээр байхдаа нэг боддгоо байсан юм аа. Тэгээд их сургуулаа төгсөөд яг ажиллаж агаад тэгээд яг 2 жил ажилласны дараа ер нь дахиад жоохон сурмаар санагдаад байсан. Боломж авилгшөө жоохон өөрийгөө хөгжүүлмээр юм шиг тий сурмаар юм шиг бодогдоод байсан. Тэгээд яг тухайн үедээ яг Европ, Америк энэ төр гэхээр сургалтын төлбөр нэлээд үнэтэй санагдаад тэгээд дээрэс нь тэтгэлэг энтрийн талаар мэдээлэл айгу багтаа байсан л да миний хувьд. Тэгээд тийм болохоор ер нь нэг сурангаараа цагийн ажил хийх боломжтой энэ төр гэж Японы ч хүмүүс аяг сонирхдаг шүү дээ тий. Тэгээ Япон, Солонгос энтрийг сонирхож байгаа л тэгээ Японы нэг сургууль руу материалаа өгөөд үзсэн чинь ерөнхийдөө тэнцэд виз гарцсан. Тэгэл гинт гэрийнхэнтэйгээ зөвлөлтөө бол тэгэл яг явахаар болсон доо. 2013 оны 10 сард яг Японд ирчихсэн. Тэгээ одоо бол яг мэргэжлэрээ ажиллаад амьдарч байгаа нөхөр хүүхдтэйгээ хамт. За Aligaa-гийн хувьд Монгол явъя гинэ. Гадагшаа явж сурыг, ажлын амьдрий гэсэн бодол байсан уу? Aligaa төр чинь ер нь их сургуулийн ангийн найзууд те. Тэгээд Aligaa миний мэдж байгаагаар бол Aligaa их сургуульд байхдаа яг төгсөөд гадагшаа явж сурна гэж айгүйх ярьдаг байсан. Манай найзууд яг ярьдаг байсан гол хүн байсан л та. Тийм. Би ч нөгөө анх их сургуульд байхдаа Америк руу оюутан салцаагаар явж исэн 4 сарын хугацаанд. Тийм тэр чинь нөгөө ээж аваасаа ерөөсө холдож үзээгүй жоохон хөлт Америк явж илаа штэ оюутан бахтаа. За тэгээд яг манай ээж мэж аягүй санаад л зовсон юм шүү гэлээ 4 сарын хугацаанд. Тэгэл нэг 2 эрэгтэй дүүтэй. Тэгээд нэг айлынгаа зохион. Тэгэл нөгөө яаж байгаа бол майж байгаа л гэл нэг ээж настай санаад авдсан штэ. Тэгэл ирсэн чинь манай ээж тааштай Aligaa минь ерөөсө дахиж гадаад явна гэж битээ араараа гэж юм. Тийм. Тэгтээ надаа нөгөө бас ийшээ гадагшаа гарц сурын мурыг гэсэн ерөөдөө нэлээд байдаг байсан юм аа. Тэгээд их сургуулаа төгсөөд анкет энэ төр бөглөөд ерөөдөө мэргэжлийнхаа дагуу ажилд орсон. За тэгээд ажиллаа хийгээд нэг 2 жил мэл болж исэн баха. Тэгэл ерөн заа юм гадагшаа явж сурсан л дээр юм байна гэж бодоод. Тэгээд ерөөдөө судалгаа хийж эхлэхгүй юу? Судалгаа хийж эхлээл за явъя да одоо ажилласаа гараад тэргээл бодоо явж байгаад найз залуутай болвоо. Тэгэл найз залуутай болоод гэрийнхэнтэйгээ танилцуулаад тэгэхэд манай нөгөө аав ээж айгуу дэмжээл одоо миний охин гадагшаа явна гэж яхаар ингээд энэ хүнтэйгээ суугаад тий найз залуутайгаа суугаад эртээшээ хүүхдтэй болоод эндээ ингээд доктор сурчлалтай амьдсан дээргүй юу гэсэн санал тавиад ер нь тэгэл яах вэ гэж бодож байгаа л
За ерөөхдөө хүнтэй суугаад гэр бүл төлөвлөлтөө сайн хийгээд ерөөхдөө эндээ хоёулаа ажилтай, доктортай ажилтай байгаа юм чинь. Монголдо ажиллаад байяа гэсэн тийм шийдвэр гаргаад. За тэгээд одоо хамтдаа амьдраад хөрхө охинтой болсон байна. Тэгээд энэ хугацаанд гадагшаа үеийн ч юм уу гадаад явъя гэж нэг бодол төрж байгаагүй байна уу? Ер нь бол тэгэл нэг ажил төрөлдөө тогтсон тий гэр бүл янз бүрийн хүний бас зорилгоос хамаарат бас хаана яаж амьдрах уу гэдэг нас өөрчлөгддөг багталтай тий. Тийм байна. Aligaa энэ нэг Америк явцсан гэж хэлж штэ. Тэгээд 4 сарын хугацаанд чанд Америкт таалагдсан бэ? Ямар хотод байсан очсон бэ? Би ч нөгөө Америкийн Атлантик Ситид очиж исэн. Тэгээ бас нэг сайн найз охинтойгоо явж исэн. Монголоор ч 70 Монгол оюутан яваад. За. Миний очсон чинь тийм нэг 10 казинотой тийм нэг 10 казинотой ерөөхдөө хүмүүс ирж одоо амралтаа чөлөө цаг өнгөрүүлдэг тиймэрхүү газар байсан. Тэгэл бас бид Монгол гэлтгөө дэлхийн маш олон улсаас Туркээс, Оросоос олон улсаас ингээд оюутнууд ирж ажилладаг юм байлээ. Тийм ер нь бол тэгээ гоё дөө Америкт нэг үлдчмээс юм шиг санагдал байсан. Тэгээ яалчгүй сургуулаад төгсөе гэл. Араг яг тэр оюутан байгаа зуны авалт байсан чинь Aligaa хичээлээс хавцарч ирээл те. Тий. Тэгэл бараг чамаа чи тэнцэн үлдчих нү гэл бид нар чи бараг санаа зовоолээ. Тэгэл ямар ч байсан ер нь гадаадд бас яг ингээ Монголд байж байгаа л тий гадагшаа явж мавахаар эхэндээ ч бас гоё санагддаг шүү тий гоё газар үзэл олон улсын хүмүүс дунд ороод шал өөр соёл донд өөр хүмүүс дунд ороод тий бас тэр улсынхаа онцлог янз бүрийн орчин юунд нэг нь хараад бас тэрний тэнцэнэ байгаад ямарч юм шиг бас эхэндээ санагддаг л ах. Тэгээ явандаа болохоор баяр ёслолоор ч юм уу те тэгээ нэг хэсэг жоохон дасаад ирэхээр гэрээ амир сандаг те. Ганаа тэгдгөө. Ер нь одоо дасах юу гайгүй болоод гэрээ санах мэдрэмж нь багассан уу гэсэн үү? Бүр байхгүй болсон шүү. Бүр гэр орно санаа бүр байхгүй болчихсон юм лээ. Бүр дасцсан уу? Тэгээ бүр дасчдаг юм билээ шүү. Хүн чинь ер нь байгаа орчиндөө ер нь айгу дасдаг юм байна. Хэл соёл хоол унд хүмүүсийн харилцаа гэж хүн чинь байгалийн хаана амьдрноо түндээ зогсолж амьдрна гэдэг шиг тэгээ зогтчдаг юм билээ. Тэгээд эн чинь интернет, сошиал ертөнц хөгжчихсэн. Ерөөсөө хизээл бол хизээ яривал ярьдаг ч юм уу те. Тэгээд амар л байна л та. Харин яг тэгдэгтэй ер нь бол яг тасдсан байлээ. Анх чин би чинь нөгөө Японд ирж байхад чинь гэрээ бүр амар сандаг байсан байхгүй юу? Бүр ингээд санаал гэрээ санаал анх цагийн ажил бас хийж үзээл ер нь би ер нь яах гэж ирсэн юм бол гэж бодвол баг уйлч мөн. Тий би чи бүр анх ирээд уйлаад ээж рүү яриа. Тий нөгөө амар цагийн ажил хийгээл баг төлбөрөө олчих бодолтой ирсэн хүн чинь бүр ажиллаа хийж үзээл шантраал бүр анх нөгөө үйлдвэрт ажилд авахгүй юу бэ? Нөгөө цагийн ажиллаар анх би чинь Японы сургуульд ирээд хэлээ мэдгүй ирсэн байхгүй юу. Тэгээд нөгөө хэл байхгүй юм чинь яаж ч ажиллаж чадахгүй Японч уу англиар яаж мэдгүй. Тэгээ нөгөө Японы сурхаас өөр ажил байхгүй. Тэгээ хэл мэдгүй үнд зааж өгж байгаа ажил нь ерөөсөө нөгөө үйлдвэр ч юм уу яриа шаардахгүй тийм дамжлагын ажил байдаг. Тэгээд нөгөө би ч анх ирээд бас нөгөө Осакагийн хотод ирсэн чинь нөгөө Токион биш болохоор бас нөгөө ажлын олдсон бас нэлээд бага. Тэгээд хэл мэдгүй юу те тэгээд сургуулаасаа ажил олж өгөөч гэж гуйгаал. Тэгэл би сарын дараа нэг үйлдвэрт ажилд орвоо. Тэгсэн чинь талхны үйлдвэрт. Ингээд нөгөө зурагдсан гурилнууд нь ингээд урсдаг замаар ингээд урсаад ирнэ. Тэнгүүт нь тэрийг ингээд хэлбэр дүрсэнд оруулаад мушгаад ингээд илдээд ч юм уу те ингээд хумж мэмэл. Тэгэл ингээд урсаад явчихна нөгөөх нь амар хурдан. Тэгээ бүр ингээд амсхийг завгүй ингээд гарыг нь хөдөлгөөл. Тэгэл 2 өдөр хасаамтнасаа 2 өдөр ингээд ажилласан чинь миний ингээд хөл ингээд бүр битүү хавдаад нөгөө анх удаа тийм зогсоо өдөржингөө зогсоо ажил хийж үзэл сугны булчирхаа зочоод тэгээ би бүр уйлаа дээж рүүгээ яриад би ерөөсөө чадахгүй байна. Уйлсан чи манай ээж намайг загнаад чи өчнөө зоригтой явчаад ийм юм дээр шантраад ийм ажил хийж үзээ уйлаад тахтай яадгийн зүгээртэй залуу хүн ажил сурна ажил хийгээд уйлаад тахтай яадгийг манайш намайг загнаад тэгсэн чи би бүр гомдож уйлаад нэг ч хэлээд тахтай ээж нар бол бүр яг охин тэгээд ярихаар өөдөөс нь амар уйлалтай биш
загнадаг юм байлээ. Тэгэл ер нь бол хатуужуулж байгаа л гээл тэр зэргийн гайгүй зүгээр зүгээр биднээс илүү шаналдаг гэх юм уу. Тэгэл анхаа нэлээд ер нь амар хэцүү гэрээ аягүй л их сандаг байсан. Тэгэл Монгол хоолой аягүй их санана. Тэгэл баяр болохоор ч бас юунууд хүмүүс чинь ингээл баярлаа те монголчууд чинь баярыг бас өргөн дэлгэр тэмдэглэн штэ. Тэгэл уц мцаар яриад янгууд чинь нэг сайхан баярлж байгаа хүмүүс. Тэгээ нөгөө Япон интернет чинь ямар ч наастар байхгүй. Шинэ жил боллоо моллоо гэсэн чи бороо ороод юм чи чинь те. Тэгэл баяр болохоор гэрээ санаал бүр айгүй их сандаг байсан. Одоо бол бүр нэг тийм тасцсан гэх юм уу дөжөрсөн ч гэх юм. Дөжөрд юм байл те. За нөгөө баяр нь болох чинь тэгэл баг японочдгээ ямар ч наастргүй болсон тэгэл. Энэ жил мөлөөс бүр ингээд анзаарч байгаа юм чи нөгөө би чи анх ирээд нөгөө наадан болнынгууд нөгөө цагийн ажлын амраагаал те. Тэгэл нөгөө нөхрийнхээ ажлыг нь амраагаал хуушураа хийж идэн гэж бүр төлөвлөөл те баг сарын өмнөөс энэ ч нөгөө цагийн ажил нь сарын өмнө нөгөө шифтээ өгдөг гэсэн байхгүй. Тэгэл тэр өдрөө албаар ингээд амрааж байгаа л яадаг гэсэн чи энэ жил мэл энтер гэсэн чи юу бүр баг маргааш чи наадам юм биш тухайн юм баг бодож байгаа юм чи. Тэгээ ер нь дачдаг юм байна л та. Үед байгаа хизээ Монголд ирэх төлөвлөгөөтэй нөхдөө да. За Ganaa хизээ очих төлөвлөгөөтэй. Найз нь болохоор одоо бас нэг бусдын л адил те. За суурь бас тэрнийхаа дараа одоо оюунда хөрөнгө оруулалт хийлээ. Одоо өөрийнхөө амьдралдаас хөрөнгө оруулалт хийгээд магистраа төгсчөөд бас эргээд бас жоохон ажиллаж байгаа юугүй бас шууд сурж ирсэн. Төгсөөл Монгол явах нь сайшаа тийм ээ. Одоо энэ ч сурж дуусчаад бас нэг залуу хүн байна. Бас нэг их орондоо ч гэсэн өөртөө ч гэсэн хөрөнгө оруулалт хийгээд ажиллана. Би ч юм болохоор энэ ч нөхөртөөгөө хоёулаа амьдардаг. Тэгээд бас сургуулаа төгссөн. Ер нь амар олон давтчих л байна та. Эмэгтэй хүн болохоор бүгд гарах хэрэгтэй. Би ч одоохондоо хүүхдтэй байгаа болохоор хүүхдийн төлөвлөгөө бас байна. Бас юу гүйж Монголд очихгүй тийм ээ. Тэгээ бас ажил хийн. Сургуулаа төгснөхийн дараа жоохон залуу хүмүүсийн хувьд төлөвлөгөөтэй байгаа. Шууд бол Монголд очих бол төлөвлөгөө байхгүй байгаа. Тийм. Харин ер нь яг тийм байд юм билээ те нөгөө ингээд сурах зорилготой анх ирдэм билээ. Миний бодлоор бас яг надад бас яг тэгж тохиолж байсан байхгүй. Анх сурах зорилготой ирээд тэгээ сурчаал харчих юм шиг нөгөө цаадгаа жоохон хараагүй эхлээд гадаад явж байгаа зорилго нь болохоор сурах зорилго байгаа шүү те. Тэгээ сурчаад ирэх юм шиг бодоод тэгээ яг ингээд сураад төгсөх гингүүд яг нөгөө төгссөн мэрэгчлэрээ тухайн улсдаа бас 1-2 жил яг энэ улсын заагаад байгаа юм бас мэдрээд үзчихмээр санагдд юм билээ. Тийм мэдээд үзчихмээр. Тэгээд бас яг энэгээрээ 1-2-3 жил сураад үзье. Ямар ч байсан энэ газрын юунаас энийгээ жоохон мэрэгжил болгоод энэ газраас бас мэрэгчлэлтэйгээ холбоотой юм сураад явъя гэсэн бодлогоос хүн болгонд ялч үтгдэг юм шиг санагдсан. Яг үнэ. Тэгээ би бас надад бас яг тийм санагдчихсан. Тэгээ яг ажиллаад ингээд ирэнгүүт чинь ер нь бас шууд сурчдгүй юм байна. Би бас ингээд ажиллаад хахад Японд ч эсвэл тийм байж магадгүй ингээд Япончууд чинь ингээд юмыг бүр ихнээс нь ингээд амар нэг бүрчлэн яртаас зааж өгдөг. Тэг ингээд яг үндсэн гол ажиллаа. Монголчин бол гэдэг чинь ингээд шууд бие даагаал нэг ажил шууд даалгад өгчдөг ч юм уу тий. Чи угаас өөрөө уучраа бол гэж баг хамаг ингээд авчир тайлбарлаж өгвөл би яг тэгжсэн байхгүй анх нэг их сургууль төгсөөл ирээд их сургуульд чинь баг нэг ямар ч практик юу байхгүй тий. Тэгэл ингээд нөө ажил дээр гарангууд чи ингээд бахан нөө тээвэр зүүчийн компанид ах ажилладаг байсан. Тэгээ тээвэр зүүчэд за одоо ингээд ачаагаа авчирна гэж бараг тэгээ шууд орхисон. Тэгээ би нөгөө манай мэрэгчлчин дээрээс нь тээврийн менежмент гэдэг айгүй ерөнхий айгүй олон талаас нь заадаг тий. Агаарын тээвэр, төмөр зам, аав тээвэр гэл айгүй их юм ордог. Тэгээд тээвэр зүүч гэд хэлсэн чинь югаач мэдэхгүй. Тэгсэн чинь Япончууд болохоор эсэргээрээ ингээд бүр багаас нь эхлээ сургадаг. Нэг ингээл одоо нэг юм шивх ажил байлаа гэхэд чинь за одоо чи цаасаа гаргана гэдгээс нэг заадаг байхгүй. Тэгээ чи ширээн дээрээ тавина гэж баг заадаг байхгүй юу. Тэгээ ингээд бүр ингээд нэг жижигэн ямиг сургаад олон жижигэн ямиг сурсаар агаад нэг том юм хийж чаддаг болтол нь ингээд зааж өгдөг. Ямар мундаг юм. Тийм тэр нь бүр айгүй авууштай мөртлөөсөө бас ингээд их хугацаа шаарддаг юм байна. Жишээ нь би одоо ингээд ажилд ороод 4 жил тэгээд дунд нь 1 жил нөгөө хүүхд гаргаад яг амарсан. Тэгээд одоо яг бүтэн 3 жил ингээд ажиллаж гин гэхэд чинь бас юу сурсан бэ гэж заримдаа баг бодогдмоор яг нэг тийм байна л да.
Тэгээ тэр талаас нь харахаар бас ер нь бас нэлээд хугацаа ороод орчдөг юм болов уу гэж бас бодогдоод байна л да. Яг тухайн хүний зорилго л та тэгээ яг юу авч харахыг хүсэж байна те. Юу сурж өөрийгөө ямар хүн болгочод ярихыг хүсэж байна. Яг тэрнээсээ бас айгүй хамаарах. Тэгээ миний хувьд ч гэсэн одоогоор яг өнөө маргаашгүй харна гэсэн төлөвлөгөө бас байх байгаа байхгүй юу. Тэгээд бас эндээ ингээд бүр амьдраад явах бол биш шүү дээ тий. Эцэг нэг өдөр ямар ч байсан Монгол руу буцна. Гэхдээ харин яг нөгөө тавьсан мэдээж ирээдүйд харж байгаа нэг зорилго байгаа шүү дээ тий. Тэрэндээ жоохон нилээн дөхөөд өөрийгөө ер нь за би одоо Монголд хараад ийм юм хийн гэдгээ өөрийгөө төсөөлж чадсан цагтаа л харъя гэж ер нь бодоод байгаа. Тийм тэгээ бас дээрээс нь бас нэг юм эргэлзээтэй бодол бас байгаад байна л да. Нөгөө Монголдо очиод юу хийх вэ те? Одоо ингээд ээж болсон чинь очиод хүүхэд маань ингээд орчин нөхцөлдөө тасан зогсох нь юу болж юм уу те? Тэгэл одоо нөгөө утааны асуудал, замын төвжил гээл хүн болгоны санааг зовоодаг асуудал дээрээс нь ингээд сошиалаас аягүйх авч байгаа шүү те. Тэгээд тэрийгээ ингээд оролцуулаад бодохоор ер нь яг бас төсөөлж бас шууд ингээд өнөө маргаашгүй буцна гэд бас яаж чадахгүй л байна л да. Тэрнээс биш ингээд гэр орныхныхоо дэргэдээ аав ээжийнхаа дэргэд найз нөхдийнхөө дэргэд те байгаад санаа амар бас нэг өдөр ч гэсэн ажилд ярахгүй нэг өдөр ч гэсэн энэ соёлд ингээд дасан зогсох гээд ингээд хичээх шаардлагагүй бас Монголда өөрийнхоороо таваараа байвал бас сайхан шүү дээ те. Тэр талаас нь бодвол бас буцчмаар юм шиг мөртлөө бас юугүй буцчихээр бас жоохон айц байгаад байгаа байхгүй юу? Миний энэ амьдардаг хүмүүсийн найз нөхдийн эргэн тойронд ч гэсэн бүгдэнд нь яг энэ асуудал тулгардаг байх гэж бодож байна л да. Ер нь гадаадд байгаа хүмүүс тулгардаг байх уу? Тийм, ер нь бүх гадаадд байгаа хүмүүс тулгардаг байх гэж бодож байна. Яг очиод юу хийх вэ? Найз нэгсээд идэм шиг байгаа нь тий. Харин тий. Тэр нэг ослоо латсан зогсчвол бас гайгүй шүү дээ тий. Мэдээж өөрийнхөө ослоо байгаа юм чинь. Тэгээ очиод яг юу хийх вэ? Яах вэ гэд одоо Монгол яг ямар байна гэд яг үнэн бодиттой мэдээлэл итгэж чадахгүй байгаа ч юм уу бас нэг тийм байна л да. Тэрнээс биш Монголд одоо ер нь яг чиний бодлоор ажиллаад амьдраад байхад ер нь боломжтой л гэж бодож байна үү те. Ер нь гадагшаа явах төлөвлөгөө байхгүй байгаа гэдэг чинь Монголдоо сэтгэл хангалуун байгаа л гэсэн үг шүү дээ те. Тий. За миний хувьд бол ер нь бол юу яаж вэ? Манай Монголд ер нь бол хурдтай хөгжиж байна дөө. Манай Монголд одоо манай Монголын хүмүүс ч одоо дэлхийн улс орнд сүүлийн үед хамгийн сүүлийн үед гарч байгаа утас машин хувцс хонор юу вэ гэм бүгд л Монголд байна. Идж байгаа ууж байгаа үзэж байгаа кино мэнүү те одоо бүх юм л манай Монголд байгаад байна. Ер нь бол ингээд дэлхийн ямар нэгэн зүйлээс хоцрохгүй байгаад байгаа. За тэгээ сүүлийн үеийн залуучуудын хандлага маань ч гэсэн айгүй ер нь бол эерэг болж байгаа. За тэгээд нөгөө яг сонирхолоороо өөртөө хөгжүүлээд бүлэг болоод тий өөртөө одоо чөлөө цагаа өнгөрүүлдэг ч юм уу тиймэрхүү одоо групп одоо бүлгүүд ихээр гараад хүмүүс би нэг монголчууд хүмүүс маань хөгжөөд ийнэ гэдэг чинь манай монгол маань хөгжөөд ийнэ л гэсэн үг шүү дээ. Яг нь ерөнхийдөө нөгөө агарын бохирдол замын төгжрөл гэсэн одоо нэг хэцүү юм асуудлууд яг стац бол ер нь бол сайхан л байна Монголд бол. Тэгээ яг бол ажиллаа хийгээд хүүхдээ цэцэрлэг сургуультанд зөвөгөөд тэгээ ерөөхдөө явж хаад боломж юм байна дөө гэж миний хувьд хараад би одоо Монголдо цаашдаа нийгмийн даатгалаа төлөөл доктор суурьшилтай ажиллаад өөрийгөө бас хөгжүүлээл за тэгээл явъя гэж одоогоор бодоод л байна. За би энэ Aligaa-гийн юм дээр нэг юм хэлэхэд нь шүү дээ. Яг ингэж одоо явж байгаа нэг бодлынхаа хувьд Aligaa-гийн хувьд одоо сургуулаа төгсөөд мэргэжлэрээ ажиллаж байгаа шүү дээ. Тэгээс би одоо Мишель дээрийг бодох юм бол Aligaa-д нэг даваа тал байгаа байхгүй юу? Aligaa мэргэжлэрээ ажиллаж ийн өөрийн гэсэн байр суурьтай хамт олонтой бид нэр ингээд энд ингээд олон жил гадаадад жоо сураад ч юм уу те ажиллаад Монголдо очиход аль хэдийнэ Aligaa бол байр суурьтай ажилтай нийгмийн даатгалаа төлөөд одоо яг Монголынхаа нийгмийн дотор байгаад байна шүү дээ те. Гэтэл энд бол гадаад амьдарч байгаа залуучуудын хувьд энэ жоохон сул тал болж байгаа байхгүй юу? Бид нэр очиход ямар нэгэн зүйлийг шинээр эхлэн бүх зүйлийг шинээр эхэлж байгаа. Тэ яг тийм тогтсон суурьсан тийм зүйл бол байхгүй. Ингээд бол Aligaa-гийн хувьд бол мэдээж Монголд байгаа манай залуучуудын хувьд давуу талч гэсэндээ биднэрт болохоор боловсралтай за нэг жоохон хэсэг мөнгөтэй ч юм уу жоохон бэлэн мөнгөтэй ч юм уу те энэ асуудал жоохон сул тал юм уу да
гэж би сайн харлаа. Ер нь бол яг энд би бас яг наад талаар чинь нэг хүнээс сонсч ирсэн юм байна. Ер нь бол одоо ингээд бидний одоо яг үеийнхэн ч байдаг юм уу те би ч одоо ингээд их сургуулаа төгсөөд нэлээд олон жил болсон ч гэдэг юм уу. Тэгээд бодохоор чинь тий тэгэхээр чинь яг ингээд их сургуулаа төгсөнгүүтээ ажил дээр гарсан хүмүүсийн хувьд бол одоо нэлээд олон жилийн ажлын туршлагатай болсон байгаа гэсэн үг шүү дээ тий. Тэгэхэд чинь одоо ингээд гадаадад сураад төгсөөд очисон ингээд одоо яг хуу энэ ч ажлын туршлагатай хүн бол тэнцэнэ очиод бас тэрийгээ аваад очиод тэр чиглэлээр ажиллах бас боломж байх л та. Харин зөвхөн сургуулаа төгсөнгүүтээ шууд явж байгаа хүн гэхээр чинь дахиад яг нөгөө дөнгөж их сургуулаа төгссөн хүний үеэс эхлэн гэсэн үг байгаа байхгүй. Тэгэхээр бас одоо яг үеийнхнаасаа жоох ичдэг ч юм уу те. Эсвэл ингээд гадаад сурсан гэсэн үр дүнгээ гарахгүй чадхаа болчихгүй ч юм уу. Эсвэл ингээд үеийнх нь ингээд бүгдээрээ ингээд ажил амжилттай карьер нөсөө явж яхад чинь гэдэг юм уу. Тийм бас ялгаа бас байна тий. Тийм ялгаа байна. Нэгдүгээр тэр нь байна. Хоёрдугаарт бас ингээд нөгөө карьер гэхээсээ илүү бас нөгөө карьер нэг юм хэлчихсэн юм байна. Заач. Яг нэг юм бодчихсан юм байна. Ер нь бол ийштэй бас байгаа шүү дээ тий. За би бас нэг юм олчлаа тэгээд. За яг ингээд энэ даваа талын дээр ярьжсэнтэй адилхан. За яг эсэргээрээ болохоор манай Aligaa-гаас өөр салбарт ажиллаж байгаа залуучууд ажлынхаа цайлан гэж юм уу. За их орн маань жоохон болохгүй шүү. Гадаад явъя гэсэн нэг тийм хүсэл сонирхолтой бас хүмүүс байгаа шүү дээ нэрээ. Байгаа зөндөө байгаа. Тэгэхээр янз бүр л байгаа шүү дээ. Тэгэхээр бас тэр хүмүүс энд ирээд хэл мэдэхгүй ингээл нэ дээрээ бол бас хоёр ихэд бидний хувьд бас даваа талтай л да. Яс жоохон хэл мэддэг энэ аваараа ингээд тасчихсан усууд бас арай л туслаад чиглүүлэх гэх юм уу бидний байр сууриас бол арай өөр байгаа шүү дээ тий. Яг үнэ. Тий энийг бас юу гэж бодож байна та хоёр? Тий. Би одоо жишээ нь одоо надаас чи авангууд би одоо за нөхөр хүүхдээ гадаадад очлоо тий. Гадаад очлоо. За одоо ямар ч улсад очтیں۔ Эхлээд тухайн улсынхаа хэлийг суурна. За тэгээд ажил хийдэг манай Монголд одоо жишээ нь менежер хийдэг байлаа гэхэд очингуудаа шууд нэг очингуудаа шууд менежер хийхгүй шүү дээ. Одоо юу эти шууд шал мал угаадаг ч юм уу зөөх ч юм уу юу эти тим хийжтэй. Тэгэхээр чин одоо би бодоод хаад очингуудлаа за яг хүүхд хайраадаг бодъё. Хүүхдийн гайгүй хэл устаа болгох чи тий. Одоо сургууль цаялд ороо хүүхдээ хэл устаа болгох чигээ гадаад руу явдаг. Тэгэхээр бас л бүх зүйлийг эднээс нь харин тий. Тэгэхээр нөгөө хүний бас сонгосон зам гэж байгаад байна. Байна харин тий. Би яг нөгөө тий сонгосон зам гэхээс гадна бас нөгөө хүний нөгөө өөрийнх нь бас хүсэл сонирхол тий яг тэрний төлөө яг юуг золиослж чадах уу гэдэг нь бас хамаарах байх тий. Би бас анх яг тэгжсэн байхгүй нөгөө 2 жил нэг монголчин нэг сүртэй менежер гэдэг албан тушаал хийдэг шүү дээ тий. Би чинь бас нөгөө тээврийн менежер байсан бас Монголд. Тэнгүүдээ эренгүүтээ шууд үйлдвэрт ажиллаад за тэгэл нөгөө дэлгүүрт бас ажиллаад нөгөө 24 цагийн комбини гэдээ байдаг шүү дээ тий. 24 цагийн Family Mart-д бас хэсэг ажиллаад тэгсэн чинь Family Mart-ийн ажил чинь болохоор бүх юм хийдэг, шалааж угаадаг, нойлооч цэвэрлэдэг, бараагач үрдэг, кассач хийдэг, бүх юм хийдэг. Тэгээ бүх юм хийгээл бас ингээл бодож байгаа юм чинь би одоо нэг сайхан тээврийн менежер гээл компьютерийн ард суугаалаад тэс инжээрэл тэ ингээд шал угаагаал зөв юм хийгээд амаа буруу юм хийгээд амаа гэд. Тэрэндээ адилхан бас анх ирж байгаа хүмүүс бас тэрийг бодоод бас байна. Дээрээс нь бас нөгөө энэ байгаа хүмүүс айгүйх ингэж ярьдаг байхгүй нөгөө одоо өөр улс руу явъя ч юм уу те. Монгол руугаа биш болвол Америк руу явж амьдрий ч юм уу. Тэгээ ер нь бас ингээл хувилбаруудтай бодно шүү дээ. Ирээдүйд яах вэ гэж манай гэр бүлийн хувьд ч гэсэн тийм асуудал гарна шүү дээ. Мэдээж Монгол руугаа хизээ буцах уу тэр яриа бол байнга айл болгонд л өрнөх байх гэж бодож байна л да. Манайд одоо ингээл өрнөхөд чинь за эсвэл Монгол руугаа буцаа болвол Америк ч юм уу Европын орн руу явж хүүхдээ англи хэлтэй болгоё ч юм уу те. Тэгээ бодлоо гэхэд Японд хичнээн ингээд дасаад те Япон хэлийг сураад ингэсэн байсан ч гэсэн би Америкт очиод Япон хэлийг ашиглах болохгүй те. Тэгэхээр чинь дахиад Америк гэдэг улсад очиод дахиад эхнээс нь би нөгөө шалаа угаагаал зөөгчөө хийгээл те. Зүгтээ ажиллаад. Тэгээ би одоо хэдэн настай болж байгаа вэ? Дээрээс нь дахиад эхнээс нь сураад яг ямар зүйлийн төлөө би яг тэгж явах уу гэдгээ яг юуг харж тэгж явж ингээ ирээдүгэл айгу зөв тодорхойлсныхаа үндсэн дээр л гадагшаа явах гэдэг сонголтыг юу хийх нь зөв байх гэж бодож байна. Хүмүүс ч нөгөө гадаадад очиод нэг сайхан шууд болчихно гэж бодоод байдаг шүү дээ.
Мөнгө Тэр хурааж. баг юу болчихлоо шүү дээ. Наад чи баг гоё ингээд дүгэлт нь гараад ичж байгаа байхгүй юу? Та өнөөдөр хаач амьдарч болно. Одоо ямар ч газар амьдарч болно те. Хамгийн гол нь яг өөрийнхөө хүсэл сонирхлын дагуу одоо эх орондоо маш сайн ажиллаж хөдөлмөрлж өөрийнхөө байр суурь ч юм уу те. Өөрийнхөө дуртай зүйлээр ажиллаад өндөр гадаад гарья гэж байгаа бол насны эртэд жоохон гадаад гараа тэнцэнэ сайхан дөхнөөд ч юм уу те. Ингүүл баг зүгээр ч юм шиг одоо энэ ярианаас бас харин бас би бас ингэж бодоод байна. Ингээл нэг манай Монголын маа сайхан залуучууд гадагшаа гараал идэг, тэдээ сураал сайхан амьдраад идэг. Тэгэл одоо Монгол чи хийүүлэх юм бэ аа тэр амир их орон үзэлтэй тий. Тийм, ер нь бол наадчин бол бас тийм ихгүй тий. Гэтэ бас бүх залуусын бас цаад зорилго нь Монголдо ямар нэг сайхан юм хийн гэсэн зорилгоо цаад зорилго яагаад байх гэж бас бодож байна. Өөртөө жишгүй зөндөөл идэм билээ шүү дээ Монголдо буцаж идэг. Гэтэ дан тийм тоо бас байдаг болсон гэж шүү нөгөө нэг яг бүр тухайн улсын иргэншил аваад амьдарч байгаа хүмүүс бас их байдаг болсон гэж байна л да. Тэгээ энэ тоо жилээс жилд нэмэгдэж байгаа л гэж л байна л да. Одоо жишээлх юм бол 2001-ээс 2016 оны хооронд гадаадад нийт 6000 гаруй монгол хүүхэд төрсөн гэж байгаа байхгүй юу? Тэгээд тэрнээс 2181 нь Америкт төрсөн гинэ. Тэгээ Америкт төрөхөөр шууд тухайн улсынхаа иргэншлийг авчдаг юм байна. Тэгээд тэрнээсээ буцаж Монгол иргэншил рүү авдаг хүүхэд бас нэлээд цөөхөн байдаг гинэ. Тэгээ Солонгос ч бас сүүлийн жилүүдэд бас тогтмол ингээд нөгөө 3000 гаруй монгол хүүхдүүд байгаа гэж байгаа байхгүй. Зөвхөн энэ гэхдээ баг 15 16 оны мэдээлэл юм шиг үлээ. Тэгээд тэрнээс хойш өчөө гэсэн үг шүү дээ. Тэгээд тэгэхээр чин тэрнээсээ иргэншил аваад байж байгаа хүмүүсийн тоо жилээс жил тогтмол 10-аас 20%-аар өсөж явж байгаа гэсэн тийм статистик тоо байд юм байна л та. Тэгэхээр чин бас ингээд тухайн улстай уусан шингээл тухайн улсын иргэншлээ аваад буцаж очихооргүй шийдээд байна л гэсэн үг байна. Ер нь харин тийм тий. Тэгэхээр бас ирээл Монголоо хөгжүүлээ. Манай Монгол гэхдээ сүүлийн үед нэлээд хөгжиж байна тий. Бас манай нэр яалчгүй айгу гадаад бидний хийж чадахгүй байгаа зүйлсийг ингээл амар хүсэл сонирхлынхаа төлөө тий. Тэгчнээ сайхан газар байгаа ч гэсэн тий нэг үе бодох юм бол манай монгол залуучууд одоо гадаадад их боловсрал эзэмшсэн монгол залуучууд аль дина Монголдо очиод энэ одоо соёлыг түгээгээд ч юм уу те салбар болгонд бол Монголыг хөгжүүлж байгаа штэ бид өөрөө манай Aligaa хэлсэн штэ Монголыг хөгжиж юм те гадуур ингээд тэр бас яг харагдаж байгаа. Би бас хараад л байгаа. Манай нэг юм сонирхолтой судалгаа байд юм байна. Нөгөө 2018 оны 4 сард хийсэн судалгаа юм байна л да. 100 хүнээс ийм асуулт асуусан гинэ. 21-ээс 48 насны 100 хүнээс асуусан асуулт гинэ. Танд гадаадад ажиллаж амьдрах боломж гарвал явах уу гэсэн асуултыг асуужээ. Тэгсэн чинь тэдний 79 нь тийм буюу гадагшаа явнаа гэсэн хариулт өгсөн гинэ. Тэгээ тэр 100 хүнийх нь 46 нэрхтээ 54 нэмэгтэй хүн оролцсон гин. Тэгээд тийм гэсэн хариулт өгсөн хүмүүсээс Монголд хөдөлмөрийн үнэлэмж муу гэсэн шалтгааныг дийлэнх нь хэлсэн гинэ. Тэгээд боловсрол эрүүл мэндийн тогтолцооны гажуудал бухимдал төрүүлдэг гэж бусад үлдсэн хувь нь хариулсан гэсэн байна. Ер нь бол гэхдээ яалтчгүй бүр илт ингээд надад ч гэсэн айгүйх яаж Япон явах уу те. Ер нь Япон явмаар байна. Яаж явж исэн бэ гэж хүмүүс баг холбоогүй шахуу байдаг хүмүүсээс хаяа мессеж ирэл асуунаа. Тэндээс нь харахад ч гэсэн ер нь гадшаа сонирхолтой хүмүүс бас нэлээд их болоод л байгаа юм бэл те. Тэгээд дээрэс нь бас монголчууд айгүйх аялах туртай болж ш те. Тийм ийш дэшег аялаа. Аялал жуулчлалын компанид нэлээд хөгцөө манай Монголд байгаа. Тэгээ бас ер нь залуучууд бас ингэдэг болчих. Аялал жуулчлалын компаниар за явангуутлаа. Ерөнхийдөө нэг гайгүй хэл ус мэддэг нь өөрсдөө яваал те үр хөвчтэй аялал хийгээл. Тэмдэглэл оруулаад ингэж явбал зарлаа хэрнэм гээл те. Facebook пэйжүүдээс айгүйх байдаг болсон тийм ээ. Тэг нилээ их гадагшаа явж гин, нилээ их аялж гин, юм үзснүүд тайлж гин. Тэг тэр хэмжээгээрээ бас гадагшаа явж амьдрахыг сурахыг хүсэж байгаа хүмүүс олон байгаа болов уу? Эсвэл эсрэгээрээ Монгол нь гоё юм байна гэж бодож байгаа болов уу? Ер нь тэр талаар та хоёр холбоотой уялдаатай байх гэж бодож байна уу эсвэл үгүй юу? Миний бодлоор бол би Монголдо сайхан амьдрал гадаад руу аялал байвал надад зүгээр л санагдаж байна.
Би гадаад очиж амьдрахгүй. Заавал өөр улсад очиад амьдраад авахгүйгээр тий. Төлөвлөгөө гаргаад жил за байг 2 жилдэг орн руу явъя ч юм уу тий. Ер нь бол заавал хичнээн Монголд амьдарсан байсан ч гэсэн ер нь бусад улстай ер нь харьцуулж гадаа аяллаар явах бас маш их хүний нүдийг нээж өгд юм байна гэж би бас үздэг. Өөрийгөө ч олно. Тий, өөрийгөө ч айгүй хөгжүүлнэ. Тухайн улсаас бас хэрэгтэй зүйлсээ айгүй олон санаанууд ч олж авд юм байна гэж би бас боддог. Тийшээ яах вэ? Тий. Тэгээд одоо бас нэг ийм асуудал байгаа шүү дээ. Нөгөө энэ гадаад амьдарч байгаа хүмүүс чинь Монголдо буцлаа гэж бодоход нөгөө хүүхдийн тухайн соёлд дасан зогсох нь ямар байх вэ гээл тий. Хүүхд болоо одоо жишээлбэл гадаадд төрж өссөн хүүхдүүд ч нөгөө тухайн улсынхаа хэлийг сурсан байгаа шүү дээ тий. Тэгээ очиж Монголдо очиод монгол хэлээ хурдан сурах уу, монгол хүүхдүүд дундаа ороод ямар байх уу ч гэдэг юм тий. Одоо жишээлбэл энэ Японд чинь нөгөө төрж өссөн хүүхдүүд Япон хэл сурчаад явлаа гэж бодсон. Дээрээс нь Япончууд ч нэг арай нэг тийм өөр хүндлэх тэр тал нөгөө зааж баримтлагдаг зарчмууд нь нэг бүр хүүхэд байхаас нь суулгах тийм зангууд байдаг шүү дээ тий. Тэгээ эсвэргээрээ манай монгол хүүхдүүд бол нэг тийм жоохон ээж аав нь эрхлүүлээд нэг жоохон хайрлаад өсгчдөг болохоор тэр талын юу н сургуульд орж иж ч юм уу явандаа жоохон сурч авдаг тийм дадал зуршлууд байдаг да. Тиймэрхүү юмнуудыг одоо ингээд сурж аваагүй болохоор жишээ нь эндээс буцаж байгаа нэг найзуудын хүүхдүүд интерес сонсоод байхаар нөгөө Монголд очингууд хүүхд энэ чинь нөгөө хүнтэй юм булаацалдаж болохгүй, хоорондоо муудалцаж болохгүй, тэгхстэй ингэхстэй баярлаа гэж хэлвэл ингэхстэй тэгхстэй гэж айгүйх юм заадаг юм байна л та цэцэрлэгтэй хаас нь. Тэгээд Монголдо очингууд нөгөө монгол хүүхдүүд чинь жоохон нөгөө хоорондоо би энэтэйгээ юм булаацалддаг ч юм уу те. Тэгэл нөгөө хүндлэл гэдэг зүйл нь арай өөр байдаг болохоор хүүхэд жоох стресст ордог гэн. Тэгэл дээрэс нь хоол ундны тал дээр жоохон зөрөөтэй байдлууд гарч ирдэг энэ төр гэлдэг чинь л да. Хоёрын иргэн тойрог тиймэрхүү туршлага янз бүрийн сонссон юм байна. Байна. Манай ах чинь бас Солонгост нэлээд олон жил байж байгаад 3 хүнтэй болоод Монголдо ерөнхийдөө саяхан ирсэн байгаа. Хүүхдүүд нь айгүй стресстэй юм байлээ ингээл нэг тийм гэрлүүгээ хармаар байна. Солонгосыг ер нь бол нэг төрөөссөн болохоор тэгж бодож байгаа шүү дээ. Нэг явмаар нэг өөр тийм юм мэдмээрэн ч юм уу тэгэл очиндоо тасгүй стресстэй л тэг яг хүүхд юм болохоор энэ нь бол тэгтээ хурдан гайгүй болтгол юм байлээ л тий. Хямарч мэмраал тиймэрхүү юм нар бол зөндөө тохиолддог юм байлээ. Тэг хүүхд болохоор тэгтээ бас гайгүй харьцангуй хурдхан шиг хэл мэлийг хүртэл айгүй хурдан сурдаг л гэсэн л дээ бас очиол тий. Тэгэл нэг жил мэл болоход дорхноо монголоор ярьдаг болчдөг гэлтэй тийм мэлээ. Тэгээ эсэргээрээ бас нөгөө Монголд байгаа хүүхдүүд ч нөгөө гэр бүлэрээ ээж аваагаа дагаал гадагшаа явах асуудал бас байна штэ тий. Тэгэл нөгөө гадаад нь очиод бас тасан зогсоход бас хэцүү асуудлууд бас байдаг л ах л та. Тэгээ жишээ нь манай энд бас манай эхчийн хүүхэд нь ээжээгээ дагаад ингээд ирдэг байхгүй юу? Одоо манай эхч болохоор байнга ирж очиод тийм визтэй. Тэгээд хүүхэд нь арай одоо нэг сургууль арай ороогүй байгаа байхгүй юу? 6 настай гэх юм уу? Тэгээд айгүй хөөрхөн тэгээд энд ирээд ээж нь ажиллаа хийгээд явчихж байгаа шүү дээ. Ээж аваад байхгүй юу? За үгүй болчихсон. Ингээд гэртээ үлдчихдэг. Гэртээ үлдээ тэгээд гадагшаа бол нэг гарахгүй тэгээд гэртээ л байж идэг. Тэгээд нэг гүгэлтэй үзэл ингээл байж идэг. Тэгэнгүүт амар хөл хөдөлгөөн багтай болчихж байгаа шүү дээ. Амар бондгор болцсон манай дөө. Хөдөлгөөн айгүй багтай. Амар бондгор болонготой тэгээд дандаа ингээд гүгэлтэй үзэл. Тэгтээ юу болчих юм бэ? Айгүй сүрхий солонгос хэлтэй болсон. Айгүй сайн солонгос. Хүүхд хэлийг бол айгүй хурдан сурдаг гэдэг юм ба тий. Тэгээ Монголд очингуудаа дуржгийн бүр солонгосоор ярьж мараад айгүй өөрхөн. Тэгээд нөгөө жоох хүүхд болохоор гаргах хэцүү байх хэцүү гэж хүүхдүүдийн асуудал аюу хэцүү байгаа юм л та бас биш тийшээ явахаар. Тийм. Тэгээ хичнээн монгол хэлийг зааж өгье гэсэн ч бас ийм асуудал байдаг. Би чинь нөгөө нэг бодоод байсан байхгүй хичнээн ингээд гадаад төрж өссөн ч гэсэн монгол хэлээ заагаад өгчүүл болоо ш. Ээж аваа хоёр нь монгол юм чинь ингээд боддог байсан байхгүй нөө мэдхгүй юм чинь. Тэгээ яг ингээ өөрөө хүүхдтэй болоод харсан чинь бас тийм байдгүй мэнэ тэр чинь нөгөө хүүхд чинь нөгөө тухайн орчноосоо айгүйх мэдээлэл аваад тэгээ нөгөө ээж аав нь гэртээ монголоор яриад тэгээ цэцэрлэг дээрээ очингууд багш нар нь японоор яриад ангууд хүүхдээ танилт орчих тийм. Тийм тэгээд нөгөө хэл дарах нь айгүй орой олчдаг гинэ.
Бас тийм болохоор тийм аль нэг хэлээр нь дагнах хэрэгтэй гээд хэрвээ үнэхээр Японд амьдраад ингээд жоохон аль нэг хэлээр нь хэлд оруулъя гэж бодож ивэл эхлээд гэртээ ч гэсэн японоор яар гэдэг ч юм уу тий багш нараас нь тийм зөвлөгөө өгдөг нэ тэгэхгүй болохоор үеийнх нь япон хүмүүс туржин л яриад ах чинь нөгөөх чи үг жилж мэдхгүй ч юм байт юм ч юм уу тий танаа хүүхд арай хэлд ороогүй гэсэн үг үү? Манай хүүхд арай хэлд ороогүй байгаа тий ганц нэг хүүхдтэй тэгэл ер нь бол одоо гэхдээ дөнгөж ойл гарч байгаа л да. Тэгээ яг хуу яванда бас ер нь тийм байдал ажиглах юм шиг санагдаад байгаа байхгүй. Тэгээд цэцэрлэг дээрээ нөгөө багш нар нь бас ингээл айгүй их үг ярьдаг болохоор цэцэрлэгийн багш нар ч бас их янз бүрийн аргатай хүүхдүүдтэй ажиллаа сурцсан байгаа шүү дээ тий. Тэгэхээр чинь яаж игээл ойлгуулаад сурцсан байгаа болохоор яг тэр багш нарынхаа зааж өгч байгаа сэтгүүгээр арай их цаг өнгөрүүлж байгаа гэдгээрээ бас байгаад идэм шиг байгаа байхгүй. Тэгвэл танаа үтгийн л японоор ярьж хэлдэг юм даа. Ер нь одоо тэгээ японоор л хэлд оруулах юм шиг үлээ. Би бол монгол хэлээр зааж байна. Энд байгаа нөгөө энд төрж өссөн бус энд дэдэг хүмүүсийн хүүхдүүдийг харахаар ингээд монголоор хэлэхээр ойлгоод тэгээ өөрөө хариулахдаа японоор хариулд юм билээ даа. Харин тийм байлээ, тийм байлээ. Харин яг манай хүүхдүүд яг л тийм л болох юм билээ. Тэгээ ер нь бас Монголд байж агаад гадаашаа явсан хүүхдүүд ч гэсэн бас тэгдэг гэдэг байгаа байхгүй. Монголоор яар гэж ээж аав нь хэлэхгүй л болвол шууд тухайн улсынхаа хэлийг сурчдаг гэдэг байгаа байхгүй. Тийм баг тий. Тиймэрхүү асуудал бас байна. Тэгээ бас визний асуудал бас гадаад байгаа хүмүүсийн хувьд нэлээд асуудал байна тий. Хичнээн ингээд улстай амьдрий гэсэн хүсэлтэй байгаад цаашаа их юм төлөвлөсөн байсан ч гэсэн ямар визээр яаж хичнээн жил гэдэг асуудал бас давхар ингээд ард нь санааны зовх асуудал болно л доо тий. Солонгосын хувьд ер нь ямар хөө визнийх нь нөхцөл нь цаашаа сунгаад явъя гэхэд визнийх нь төрөл мөрлөн хичнээн төрөл энэ төр байх уу? За визний төрлийн хувьд бол айгүй олон ангиллалтай. Ихэвчлэн сурж байгаа. Тэгээд одоо гэрээний ажилчид гэдэг байгаа шүү дээ тий. Гэрээний ажилчид тэгээд сурж байгаа хүмүүс эхнэр нөхөр ч юм уу тэр зүйл байх юм бол дагалдан гэж авч болж байгаа. Дагалдан гэж авч болно. Тэгэхдээ одоо саяны ерөнхийлөгч одоо манай солонгосын ерөнхийлөгчийн ерөнхийлөгчийн гарч ирсэн бас хууль засаг захиргааны төрийн дагуу бас жоохон хэцүү болоод байгаа л да. Тэгээ бас чанга болоод байгаа гэдэг зүйл бол бид нарт ажиглагдчихж байгаа. Дээрээс нь бас гадаад хүмүүст ажил олгох нь ч гэсэн нэг үе бодох юм бол бас айгүй буураад байгаа. Тэгээд миний сонссноор болохоор ерөнхийлөгч нь улсаас өгдөгөөс нэг тийм зээл нь одоо хаагдсан юм шиг хаагдсан байгаа байхгүй. Тэгээд олон үйлдвэр нь хаалгаа барихаас гадна солонгос хүмүүс аяг ажилгүй болж байгаа. Тэгээд бид нэр ингээд гадаад хүмүүс ажиллангууд та нарын гадаад хүмүүс ажиллууллаа солонгос хүмүүс ажиллуулсангүй гэж хил ам гарах юм уу тий. Миний амьдарч байгаа одоо энэ хотод бол тэр зүйл аяг ажиглагдаад байгаа. Тэгээд ингээд ерөөсөө ингээд юугаас шалтгаалаад ингээд аймаг одоо сөвлөөс тусдаа хөдөө одоо аймаг сумдаас шалтгаалаад одоо нэг хөдөлмөрийн хөлснийх нь одоо үн тариф нь айгүй өөр идэг байхгүй юу? Тийм. Өдрийнх нь одоо бид нэр цагийн ажиллаж байгаа өдрийнх нь одоо илдаан гэдэг нь шал өөр үн тарифтай бас байгаад байгаа байхгүй юу? Тийм тий. Тэгээ бас нөгөө ийм штэ. Манай монголчууд ч нөгөө солонгос руу их явдаг. Тэгээд нэлээд олноороо явдаг. Тэгээд нэлээд бас олноороо харалдаг тий. Тийм болохоор нөгөө манай монголчуудын бас нөгөө виз гарах асуудал бас тэр харалж байгаа хүмүүстэй холбогдтойгоор удаашрдаг, гарахгүй тохиолдлууд зөндөө байдаг тий. Тиймэрхүү асуудлууд бас их байдаг штэ. Тийм штэ. Оюутнууд байна, багш нар энэ амралтаараа яваал тий. 2018 оны Солонгост одоо байгаа нийт гадаад иргэдийн Монгол иргэдийн судалгаа нь болохоор 32,000 гарсан байсан бол өнөөдөр 2019 оны байдлаар 46,000 гарсан байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо хичнээн их монголчууд ирж байна. Гэхдээ бас тэр хүмүүсийн амьдралыг залгаад ч юм уу нэг бодлын бол Солонгост бас их баягламар ч юм уу те амьдралаа залгуулж байгаа хүмүүс бол зөндөө байгаа монгол хүмүүс. Тийм шүү дээ зөндөө ажил хийгээд тийм.
Тэг ер нь бол нэлээд гадаадууд их утсан болохоор ажлын олдт нь бас багасж байгаа л гэсэн үг юм байна шүү дээ тий. Солонгос бол Япон бол нөгөө 2020 онд чинь нөгөө Токиогийн олимп болох гээд байгаа шүү дээ тий. Тэрийг чиглэсэн бас ер нь нэлээд гаднаас ажиллаж байгаа авахгүй бол ажиллах хүчний дутагдaltaй байгаа гэсэн юм төрөйд байгаа байхгүй юу. Япон ч нөгөө нэг дийлэнх насных нь нөгөө ахмад өндөр наснууд ажлын чадваргүй болсон нэг тийм хөвш өндөр нас төрийн хөвчүүд ихтэй болсон. Тэгээд нөгөө их тэтгэвэр төлхийн тулд нөгөө залуучууд нь их ажиллах хэрэгтэй болно. Дээрээс нь нөгөө ажиллах залуу хүч нь аюу бага одоо болцсон. Нөгөө өндөр наслалт уртсах тусам өндөр наснуудынх нь тоо ихсээ залуучуудынх нь тоо багассан. Тэгэхээр яалчгүй гаднаас ажилтаа авахаас өөр аргагүй мэлээ. Тэгээ бас нөгөө хэрэгжүүлээд байгаа бодлого нь нөгөө нэгэн л ажиллах хүчин дутагдаад байгаа юм чинь ажилчин шаардлагагүй нөө роботчсон гэх юм уу бүрэн автоматчсан зүйлс аюу их нэмэгдсэн. Бүр одоо бүх компани зорилго бол тим юм автомат болгоно, тим юм автоматжуулсан, тим роботчнэр нэвтрүүлж байгаа гэсэн тим юу бүр аюу их ер нь хаа газар яригддаг. Техник технологи нөө хөгжсөн хэрээрээ тэгэл одоо нөгөө 2020 оны олимпийн хүрээнд ч одоо нөгөө жолоочгүй такси гараад байгаа штэ нөгөө бүр автомат өөрөө явдаг. Тэрийг одоо нэвтрүүлнэ гээл тэгсэн байна. Тэгэл өндөр хурдны галт тэрэг гээл те одоо яаж ер нь автоматжуулж болох бүх одоо энэ тентхийн дэлгүүр мэлгүүрүүдийг хүртэл бүрэн автоматчсан касс шаардлагагүй өөрөө ингээд тий сагсаа ингээд барьж аваад өөрөө бүх бараагаа уншуулаад өөрөө тэндээ мөнгө төлчөөл гараа явдаг тийм газар хүртэл аяг их нэгдсэн. Тэгээ дээрэс нь нөгөө үлдсэн хэмжээнд нь гадаадууд аягүйх авч ажиллуулна гэд бас нэлээд их гадаадууд бас ер нь авдаг л та. Тэгээд угаасаа л нөгөө ажиллах хүчний дутагдaltaй болохоор гадаадуудаа бол бүр хүлээн зөвшөөрсөн. Тэгэл нөгөө яг л өөртөө хүнэн хичээгээл ажиллаж чадах юм бол яг л японочдтой адилхан боломж бас байгаа гэсэн л үг. Тэгээ визний төрлийн хувьд гэх юм бол мэдээ сурдаг виз байгаа тий. Тэгээд ажиллах виз байгаа тий. Үнцэн ажилтнаар ажиллах. Тэгээ ажиллах виз нь болохоор хоёр төрөлтэй байдаг. Нөгөө яг нөгөө техник технологи яг янз бүрийн гэх юм уу яг мэргэжлийн чиглэлийн ажил хийдэг. Нэг болохоор гэрээгээр нөгөө нэг татлагжигч ажилтнаар гэдэг шүү дээ тий. Нөгөө санаар сонсч илсэн бах нөгөө 3 жилийн гэрээгээр энэ төр гэл нөгөө оюун дэлгүүр сайн интерес зуршлуулаад 3 жилийн гэрээгээр энэ үйлдвэр мүлдвэртэй холбогдоод яг тийм гэрээний ажил байдаг. Тэгээ одоо нөгөө энэ жилээс өнгөрсөн жил нөгөө Японы ерөнхий сайд Абе Шинзо шинэ хууль батлаад 9 улсаас 100,000 ажилтан билүү 1 сая ажилтан билүү хэд үлээ тоог нь марчиж байна. Аюу олон ажилтан бас авч ажилуулна гэж 9 улс заасны нэгэнд нь Монгол орсон. Тэгээ тэр нь болохоор яг тэр нөгөө гэрээний ажилтанд дадлагжигч ажилтан гэдэг тэр визтэйгээ нөхцөл нь адилхан мөртлөөсөө арай нөгөөхөө отох юм бол зөөлөн нөхцөлтэй. Нөгөө тэр нь өмнөх тэр гэрээний ажилтан ч юм бол гэр бүлээ урих боломжгүй энэ төр байсан бол одоо тэр шинэ батлагж байгаа виз нь гэр бүлээ урих боломжтой энэ төр гэл тэгээ ажлаа сольж болдгоо байсан бол бас ажлаа солих боломжтой энэ төр гэл арай жоохон зөөлөн нөхцөл болж байгаа лээ. Ямар гоё. Тэгээ тэрний чиглэлээр бас Монголоос нэлээд их монголчууд ирэх юм шиг юм. Зөв. Тийм тэгээ бас гэр бүлийн виз гэж бас байгаа те гэр бүлийн хүн нь урт хугацааны визтэй болвол тэрэн дээр нь гэр бүлийн хүний ураад байх боломжтой гэдэг тиймэрхүү төрлийн визэнд байт юм билээ энэ чинь. Тийм байна. За тэгээд Монголоос өөр айдл улс руу ер нь хамгийн их явдаг улс чинь Солонгос юм билээ шүү дээ тий. Тийм шүү дээ. Америк тэгснэ хятад байд юм билээ. Хятад Швед бас байд юм билээ. Тэгээд Япон бас байна. Өөр ч ямар улсууд байлаа. Солонгос лавд нийт юуных нь 26%-ийг нь Солонгост амьдардаг хүмүүс байдаг гэж хэлээ. Австрали бас их байдаг гэж хэлээ шүү нэрээ. Тийм монголчууд ер нь хаашаагаа их явж байна Монголоос. Солонгос гэхгүй. Солонгос руу явж энэ өдөр. Нөгөө нэг фэйсбүүкээр нэг юу яадс ч үглээ. Айл болгонд нэг нөгөө орфлемчин бөө юу байдаг гэдэг нэг юу яваад байдаг байсан шүү дээ. Тэгсэн чинь одоо сүүлд айл болгонд нэг Солонгос явсан хүн байна ч лөө нэг тийм юм болсон шүү. Тийм тэгэл ер нь амар штэ нөгөө Солонгос одоо нэг бас нэг амар хол тийм гадны тийм орон те соёл мөлийн ойлгохгүй ч юм уу одоо хүнс мүнс ч юм уу ингээд яхад соёл нь жоохон гайгүй төстэй царай мараа төстэй тэгээд Монгол 3 цаг нисэн тэгээд хоол унд нь бас
Манай монголчууд солонгос бол маш дуртай шүү дээ. Тийм. Тэгээ одоо нөгөө юу гэснээс виз мэз гэж янз бүрийн асуудал гэснээс одоо Aligaa Монголд одоо тэгээд нөгөө одоо ингээм амьдраад байвал болж гин гэдгсэн шүү дээ. Ер нь Монголд өртгийн хувьд би нөгөө амралтаараа ингээл Монгол явхад нэлээд өртөг өндөртэй болсон юм шиг надад санагдаадсэн байхгүй юу? Бараг л эмчээ байгаа юмнуудаа зарим нь дүүцгэр ч юм уу импортернүүд агих байдаг болохоор тэр юм уу? Бараг л энд хүнтэй адилхан шахуу ч юм уу. Тэгээ цалингийн хувьд ярих юм бол бас арайч Япон, Солонгостой цалин төхөж очихоор хэмжээнд болоогүй л байна тий. Тэгээ ер нь яг хүрээд яг за хувийн мэдээлэлж магадгүй л дээ. Танай гэр бүлийн хувьд бол яг санхүүгийн асуудал чинь яг хүрээд байна уу? Хүрж гин үү, хүрхгүй нүү? Үгүй яах тэгэл болгондоо өгөхгүй. Тэгээ ер нь бол ийм байд юм байна яах вэ? За. Нөгөө яг нөгөө бид нар чинь ингээд нөгөө сурцж байгаа юм л та авч байгаа цалингаа тий. Хуваарлаад яг нөгөө яг юу хэрэгтэй дээ ингээд хуваарлаад угаасаа нөгөө амьдрал чинь цаанаас нэг шаардчтэй юм байна. Тэгээд нөгөө хэрэгтэй зүйлсээ аваад тий. Яг л нөгөө нэг ер нь бол нэг бараг л авч байгаа цалингийнхаа хэмжээнд амьдраад юм ч юм уу нэг тиймэрхүү яг тэр бас яг үнэ шүү тий. Хаан жийс ер нь тийм тий. Япон солонгос ч гэсэн Ganaa солонгос ч гэсэн тийм л ахaltaа тий нөгөө яг нөгөө цагийн анх бол оюутан байхад нөгөө цагийн ажиллаар цагаар цалин авдаг байсан. Тэгээ нөгөө цагаар хэр их тухайн сартаа хэр их ажиллаж чадна тэр хэмжээгээр цалин авна шүү дээ тий. Тэгэхээр яг тэр хэмжээндээ тааруулаад хүн чинь нөгөө үрээл төлбөртөө өгөөл байрандаа өгөөл тий. Тэгээ үлдсэн үг нь яг тий тааруулаад авна. Тэгээд нөгөө арай жоохон гайгүй ажиллаад ирсэн сартаа ялгаагүй л үрээ хийсэн байгаа юм чинь тогтмол гардаг заалт өмөртөө тий. Тэгэхээр чин хүн яг нөгөө өөрийнхөө олж байгаа орлогодоо тааруулж үрдэг гэж тэр ер нь баг яг үнэтэй бүр. Тэгэл угаасаа нөгөө сагуугээ зохицуулаад өөр аргагүй байдалд орж байгаа юм да ер нь хаа газар. Тийм шүү. Тийм байна тий. За өөр сонин сайхан юу байна гэдэг. За өөрсдийгөө яаж хөгжүүлцгээж байна? Ер нь өөрийгөө хөгжүүлэх тал дээр яаж анхаарах вэ? Бас их гой сэдв шүү. За Aligaagаас өөрийгөө яаж хөгжүүлж байна? Би одоо яг одоогийн байдлаар бол хөгжүүлэх гэхээс илүү тэргийн охиндоо л анхаарал нэлээд тавьж байна. Тийм нөө ээж болцохоор яг тийм билээ. Тэхийн цаг ажлын бус цаг чинь тэгэл хүүхдээ цаг гаргахаа зүр аргагүй тий. За Ganaaгийн хувьд яг тавьж байна. Ganaa өөрийгөө хөгжүүлэх тал дээр хэрхэн анхаарч байна? Ээж болоогүй хувьд. За өөрийгөө хөгжүүлэх зүйл дээр хэм бол би ойрын үед ер нь подкастыг сонсоод байгаа. За. Ингээд бид нар ч одоо ингээд айгуу тийм ажил ихтэй байгаа байхгүй бид нар ингээд байнга ажилтай дээрээс нь хичээлтэй байгаа штэ тий. Тэгвэл яг үнэндээ ингээд гэртээ суугаад ч юм уу кофе шоп суугаад ч юм уу ном унших цаа айгуу ховор байгаа юм л та. Тэгээд би одоо ямиг яаж амжуулах вэ гэж чинь төлөвлөгөө гаргаад өөрийгөө ингээд сонсоод ч юм уу те ингээд ирэхээр ерөөсөө ажилдаа бол маш сайн явж байгаа. Тэгээд ажилдаа явах, тарах бид нар чинь нэг автобусанд ингээд метронд ингээд цаг байгаад байгаа штэ тий. Энд ингээд хэрэгтэй хэрэггүй дуу сонсож явах хооронд подкаст сонсдог тийм л цаг байгаад байгаа байхгүй юу? Ингээд ерөөсөө засаргүй ингээд цагийн хуваартай иймэрхүү одоо хугацаанд подкастыг сонсож байна. Маш гоё тийм одоо янз бүрийн подкаст байж тээ. Тийм. Тэгээ Sound Club тэгээ тэр Apple подкаст гэдэг бол ерөөсө дуртай подкастаа хайгаад сонсдог тийм гоё нийтдээ байх юм. Подкастаас ер нь айгүй их мэдээлэл олж авдаг тий. Нөх хүний мэдээд байгаа ямыг хүн ингээ яг ярьж яхад ингээ сонсоод нэрээ тийм юм биш гэдээ айгүй их бодогдсон юм билээ. Тэгээ ер нь би бас тэрнээс улбаалаад бас өөрөө бас яг тэгж ярьж үзмээр айгүйх санагддаг болсон. Тий, айгүй гоё тийм санагдаж. Ирдэм хэлээ шүү дээ. Тэгээд подкаст сонсоод цаг зав гараад үнэхээр гэртээ амархаар байх юм бол одоо нөхөртөө хоол хийж өгмөр ч юм уу те. Эсвэл бид нэг хамтдаа гоё суугаад нэг чимээгүй газар суугаад хамтдаа жоохон амьдралаа гоё төлөвлөөд эсвэл ингээд хоёлаа ингээд одоо хэрэг жишээ болгож ярих юм бол чиний одоо нөхөр ч юм уу те чамаас насаар бага байлаа их байлаа гэж ярих юм бол хамтдаа амьдарч байгаа тохиолдолд хосууд
би биэндээ за чиний эн чинь одоо таалагдж гин эн чинь бол таалагдахгүй байна гэд би биэндээ ярих тийм цаг цав байвал бас айгүй илүү ер нь ярилцах чинь тий ойлголцох тийм зүйл чи айгүй гоё хэрэгтэй юм билээ. Тэгээд тэрэнд бас амар дуртай. Цайдтай авах юм бол хамтдаа ярилцах айгүй дуртай, бас төлөвлөх дуртай. Тэгээд бас өөрийнхөө гараар хамтдаа хоол хийж өгч гадаадад ингээ би биэнд амар гоё санагдсан билээ. Эцэгээс хоолой болохоор хамгийн ойр байгаа хүмүүсээ хайрлаад тэр түүндээ бас хайрлагдаад стад төлөвлөөд ингээ тий хамтдаа яаж ингээ өсчих хөгжих гээд төлөвлөгөө гаргаад явхад айгүй гоё юм билээ. Нэг хараад ингээд цаг хугацаа амар хурдан өнгөрсөн. Тэгээд би юуг хамгийн чухал вэ гэж бодоход өнөөдөр чи яг юу хийж ийн гэдэг чи амар чухал болчиход байгаа байхгүй юу? Ингээл хамтдаа яхаар өнөөдөр хайраа хідэн нилээ гэж хөнгөөд нэг бүр аль хэдийн 8 сар гэж хэлчихсэн аа гин 9 сар болсон жах шиг тий. Йоо бүр амар хурдан цаг хугацаа яваад ч юм уу. Өнөөдөр тэр зүйлийг бас битээр байнга нөхөртөөгөө бас байнга ярьдаг. Тэгээд хоёлаа л хийгээ завгүй байдаг. Ерөөсөө яг адилхан. Тэгээ одоо хөгжүүлж байгаа гэвэл нэг юм л одоо наа чин бас яг миний асуухыг хүсчихсэн асуултыг яг хариулчих шиг боллоо бараг гана. Би дараагийн асуултыг нэг сайн бодож сууж та нөгөө яг амьдралдаа баримталдаг зарчим ч юм уу те нөгөө айл болгонд гэр бүл болгонд нөгөө амьдралдаа баримталдаг яг нэг зарчим байдаг штэ. Одоо жишээлбэл нөгөө яг одоо байгаа ингээд зүйл айгуу чухал гэдэг ч штэ те. Ганаа сая. Яг тэрэн шиг Aligaa-гийн хувьд бас яг танай гэр бүлийн яг баримтлагдаг зарчим заавал яг тэр талаас нь биш юм уу те эрүүл мэндийн хувьд ч байд юм уу эсвэл хүүхдэд тэгин ч юм уу эсвэл тийм үгийг хэрэгжилж болохгүй ч юм уу нэг тийм зарчим байдаг да. За ерөнхийдөө манай баримтлагдаг зарчмууд байгаа. Жишээ нь цэцэрлэгтэй өдрөө хэдэн цагт унтахаас ахуулаад ер нь бас нөгөө хувь хүн тал руугаа маань нөхрөөтэй нэлээ ярилцаад чи нөгөө хэдий гэр бүл гэсэн тухайн хүн орон зайтай байх хэвээр. Тэгээ манай нөхөр бол одоо нэг өөрийнхөө сонирхлоор дугуунаал гүгээл те. Ерөөхдөө өөрхөн дуртай юмнуудаа одоо надаас нэг шалтгаалгүйгээр хийгээд би бас яг өөрийнхөө сонирхсан юмнуудаа ингээ би битэй ерөөхдөө нөгөө юу гаргаж өгдөг битээр орон зай гаргаж өгч юм. За хоёлаа нийлээд одоо охиноо хар нөгөө нэг жоохноос нь эхлүүлээд ямар нэг юм дуу сонирхолтой болгоё гэдэг одоо бүжгийн дугуулн ч юм уу те гэрнээс нь явуулж үзээд эхэлж байна. Тэгээ ерөөхдөө нөгөө сүүлийн үеийн бас манай гис чинь юм штэ. Сүүлийн үеийн гарч байгаа кино машин шогийг ерөөхдөө үздэг. Хамтдаа дандаа. За тэгээд ер нь бол тэгдэм да сүүлийн үеийн гарсан одоо гоё газрыг ч юм уу гэр бүлээрээ очиж үзэх. Энд чинь нэг бас нэг юунаас те хөвгөлөөс дэж байгаа цаг те бас цаг үетэйгээ давхар хөл нийлүүлээд алхаж байна. Энэ бол тиймэрхүү юм. Тэгээ ерөнхийдөө амралтын өдрийг айгуу тийм үр бүтээлтэй гэр бүлээрээ нэг тийм хамтдаа нэг тийм гоё те дурсамж бүтээгээд хамтдаа байх юм гоё. Тий штэ яг ер нь тийм адилхан юм байна. Тий ер нь бол айл болгоно төстэй юм байна гэж бодлоо. Ганаагийн яриан дээр ч гэсэн сая гарч ирсэн те хамтдаа байгаа цагийг үр бүтээлтэй өнгөрөөх гэдэг чинь ер нь айл гэрээ их чухал байгаа штэ. За тэгээ бас эндээс ер нь ингээ харахад сая Aligaa хэлж байгааг сэдвтэйгээ холбоод бас нэг асуумаар санагдсан юм. Нөгөө Монголд байгаа ч гэсэн хүүхдийнхаа одоо тэр сонирхлыг дэмжиж бүжгийн дугууланд явуулаад гэж ярьж байна. Ер нь Монголд байгаа ч гэсэн яг тэр чиглэлээр нь анхаарч явах боломж ер нь бас боломжтой байна уу те тэр чиглэлийн бас Монголд бас явж байна. Тэр байдаг өндөр байдаг юм шиг тийм байна. Одоо сүүлийн үед энэ хүүхдүүдийг чинь одоо нэлээд бага наснаас нь эхлээд одоо бүжгийн дугуулан тий шатар даам ч юм уу ингээд нэлээд олон тийм сургалтын төвүүд байна. Хөгжүүлэх боломжтой газрууд нэлээх байдаг болсон. Тэгээ бас нэг хүүхдүүдийн оролцоотой жүжиг үзүр ч юм уу тий тиймэрхүү юмнууд гэсэн манай Монголд их байгаа. Тэгээ тэрэнд нь яаж өгч авах вэ? Зөөх асуудал. Биний чинь тэгэл нөгөө яг л нэг өөртөө зохицуулж байгаа юм л та залуу гэр бүлийн хүмүүс ч амралтын өдрөөрөө хийлэгдэх ч юм уу тий. Бүжгийн дугуулан нь яг хасаа бүтээсэнд явуулж байгаа байхгүй юу? Тэгээд манайхан ч өөрөө бүжиглэх дуулах сонирхолтой байгаа маа бэлээс тэгээд штэ. Тэгээ манайхан ч бас айгүй сайн чэйжилдэг.
Тэгээ одоо 4 настай ямар ч тоомоо өсөн мөсгийг бол аюу сайн хараад тэр мэрэн ингээ одоохондоо мэдээд байгаа. Тийм хөөрхөн яг. Тийм ер нь өөрөө бас тийм юмд аягүй итгэдэг ш тий. Тэгээ ер нь нөгөө нэг багаасаа бас нэг тийм нэг юм аюу тийм дурлаад өгчих юм бол тий. Өөрөх нь ирээдүйн амьдралд нь хэрэгтэй гэж бодоод байгаа л та. Харин тийм тий. Наад Солонгост байгаа ээжүүд ер нь хүүхдээ янз бүрийн тиймэрхүү юмд хэр идэвхтэй хамруулж гин яаж өгж авч явах шиг байна. Тэр талд надад аягүй сонирхолтой санагдаад байна. Яг миний ярих юм нь Мишель бас энэ дараа өөрийнхөө гоё хөгжиж байгаа this талаараа яриарэ. Мишелийг алгасах гээд шүү. Биш үү өөрөө асуугаад. Цаашаа асуулт гарч ирээд байна л та надад. Энэ энд болохоор хөгжүүлэх тал дээр болохоор ер нь бол гадаадад одоо ямар эдгийг би одоо өөрөө хүүхдтэй болохоор сайн мэдэхгүй байна. Гэхдээ миний эргэн тойронд байгаа найзууд болохоор хүүхдийн цэцэрлэг хүүхдүүдэд өгдөг. Тэгээд хоёулаа Монгол ах юм бол хүүхдийн цэцэрлэгийн төлбөр жоохон өндөр. Эсвэл яг тэр тухайн цэцэрлэгээс нь заасан одоо төлбөр сарын 300,000 вон гэх юм бол 300,000 вон болчих жоох байхгүй юу? А хэрвээ миний нөхөр Солонгос байгаад би тэр хүүхдэд цэцэрлэгт өгөх юм бол улсаасаа нэг хямдарч байгаа шүү дээ. Яг тэр хямдрал нь аяга орж ирээд аяга хямдхан болчдөг. За нэг өсрээд нэг 50 ч юм уу 60 ч юм уу. За би сайн мэдгүй ерөнхийдөө ярьж байгаа шүү. Тэгээд тийм болчтой юм байлээ. Тэгээд хоёулаа Монгол болохоор аяга өндөр болчтой. Тэгээд сарын зөвхөн хүүхдийнхаа цэцэрлэгт 300,000-ыг өгөөд байрандаа ингээ хэрэглээндээ гэхээр манай Монгол залуучуудын хувьд жоохон хэцүү болчих жоох байхгүй юу? Тэгээд жишээ нь одоо миний одоо мэддэг Япон нөхөртэй монголч байдаг байхгүй юу? Японд амьдарч хүүхдүүдэд боловсрал гэхээс илүү ерөөсөө шууд Монголд очихсан. Монголд болохоор хүүхдийн одоо морин хуур, хүүхдүүдийн оюуны одоо тэр актив байдаг. Оюуханы актив байна. Одоо бүх зүйл нь шүү дээ тий. Бусад орныхоос бодох юм бол хүүхдийн боловсрал нь хямд, өртөг хямд гэдэг утгаараа хүүхдүүдийнхаа ирээдүйг бодоод боловсролын бодоод Монголд ингээд боловсролыг хямдхан гэдэг утгаараа хүмүүс айгүйх очсон гэж байгаа байхгүй юу ярьж байгаа гэж нар. Тэгэхээр тэр талаараа үнэн байхгүй юу? Тийм. Үнэн байх. Наад чинь өглөө харин бодлоо. Ерөөсөө өмнө тэгж бодож байгаагүй мэн нэрээ яг одоо монголчууд бас хүүхдээ хөгжүүлэх тал дээр тий багаас нь юм сургая гэдэг үзэл бодол чи бидний үеэс л ер нь байсан шүү дээ тий янз бүр юм. Одоо сүүлийн үед бүр тэгтээ залуучууд ингээд өөрсдийнхөө сурч чадаагүй юм өөр хүүхдээ сургая ч юм уу тий айгу тэр талаас нь айгу анхаардаг болсон юм шиг байна. Бид нар болохоор магадгүй би одоо энд ингээд хүүхдээ гаргаад боловсрал эзэмшүүлнэ гэдэг талыг бол би ерөөсөө төсөөлөхгүй байхгүй юу? Тэнд болохоор яг бол тэгж би хүүхдийнхаа мөчгийн дугуулсан сайхан тэр Монголынхаа тэр морин хуур ч юм уу эсвэл төгөлдөр хуур гэж бүх одоо балет гэдэг зүйл энд яг байгаа л да. А гэхдээ би Монголдоо тийм араа илүү хэлбэр заалал ч юм уу тэр зүйлийг бодоод Монгол нь арай хамаагүй л дээр гэж би бодож байгаа. Энд болохоор бас юу юм байна аа. Солонгосоос жоохон тэгвэл ялгаатай юм байна. Би бас Япон солонгос жоохон төстэй байдаг байх гэж бодсон чинь. Энд бол яг өртөг өндөр гэдэг нь бол яг адилхан. Янз бүрийн тийм нөгөө хичээлээс гадуурх одоо тэр дугуйлан секц юу гэдэг тиймэрхүү юмнууд нь төлбөр бол үнэхээр өндөр юм билэ. Тэгээд нэгдүгээр тэр хоёрдугаарт зөөж өгж аавна гэдэг асуудал айгүй надад хэцүү санагдаад байгаа байхгүй юу? Айгүй олон юмд явуулна. Тэгээд Япон хүмүүс бүр ингээд багаасаа бүр айгүй олон юмд явд юм байна. Бүр яаж тэр олныг амжуулдгийг тэр жоох хүүхдүүд дээрээс нь ядардгүй байх та гэж бодмоор ээж аав нэг юмд явуулд юм байна. Одоо жишээлбэл хичээлийнхэн цагийг ингээд дуусаад гингүү чинь бассейнда явна. Тэгэл ерөөсөө бүжгийн юмдаа явна. Тенниснийхаа юмдаа явна гэдэг юм уу те. Төгөлдөр хуурын юмд явна, балетанд явна гэх юм уу ээж аавн дээрээс нэгт явуулдаг ч байна. Сургуулаас нь бас тиймэрхүү юмнуудад хамрагддаг гэдэг болонгойч бас байдаг юм шиг байна л да. Тэгээ бас тэрийгэ зөөж өгж аавна гэд Япон ээжнэр болохоор ерөөсөө Япон хүүхнүүд болохоор хүүхдээ болоод ажилласаа бүр гарчдсан байлээ. Эмэгтэйчүүд нь бараг ажил хийдгүү. Тэгээд тэр хүүхдийг тэр нь болохоор ерөөсөө хүүхдээ өгж авч хүүхдийнхээ хаал ундыг бэлдэж хүүхдээ л бүх цагаа зорчуулахын төлөө гарчдсан байлээ. Тэгэхээр нөгөө ажиллангаараа өгж авч яана гэдэг бол угаасаа бараг айгүй хэцүү хэмжээний тийм л тэл юм байлээ л дээ. Нөгөө цагийнхаа тийм
зүгээр биш бүр Японы иргэнийг бэлдэж ийн гэдэг утгаараа маа. Тийм. Тэгээ дээрээс нь нөгөө нэг тэр юуных нь хамгийн цаад зорилго нь Японы баг сургуулийн энтерт бол ерөөсөө тэр нэг шалгалт авдаг энэ төр гэл фэйсбүүкээр ч гэсэн айгүйх явдаг шүү дээ. Тэр бол угаасаа яг нөгөө хүүхдийг бол дүн мөн янз бүрийн сурж байгаа юмд ерөөсөө тийм ач холбогдол өгдөг. Хүүхдэд яг нөгөө суур зуршил гэдэг юмыг л өгөх нь хамгийн цаад зорилго юм байлээ ер нь. Хамгийн бүх гол зуршил одоо нөгөө хүн хүндлэхийг цэцэрлэгээс нь эхлээд бүр ингээд зааж авах. Манай охин одоо нэг настай шүү дээ тий. Тэгэхэд манай охин баярлаа гэдэг ингээд бүхийж тонгоцорчод байгаа л гээл бодлоо. Баярлаа аригатоо гэдэг ингээд тонгоогоо. Тэнгүү чин битээр бүр гайхаад байгаа байхгүй. Битээр хэлж байгаа үгийг баг нэрээ ойлгож юм уу гэж заримдаа баг бодогдохоор тийм жоох хүүхд байгаа шүү дээ. Чин тэр хүүхдэд тэгж хүндлэхийг хүн хүндлээд баярлаа гэж хэлнэ. Тэгээд дээрээс нь тэгээд бүхийж тонгооно гэдгийг тэр дөнгөж хэлж жороог байгаа хүүхд заасан байна гэдэг чинь бол яаж тэр хүний бэлдэж जैन те японочууд бол яаж бэлдэж जैन гэдэг нь бас амар чухал асуудал юм шиг байл л те. Тийм байна. За өөр чи юу ярина гэж хэлээ сая. Нөгөө өөрийгөө хөгжүүлэх тал дээр тийм. Өөрийгөө хөгжүүлэх тал дээр гэснээс угаасаа нөгөө айгүйх ээж болохоор угаасаа айгүйх цаггүй болд юм байна. Яалтчгүй. Тэгээ дээрэс нь тийм болохоор би нөгөө өглөө ер нь нөгөө өөрийгөө хөгжүүлэх цагийг өглөөл гаргая л гэж шийдэл зүйлүүд айгүйх хичээж байгаа л та. Нөгөө угаасаа орой орж ирэл маргаашийнхаа бэлтгэлийг хийгээл хоолундаа хийгээл те охиныхоо хоолунд маргаашийнх нь бэлтгэл гээл угаасаа орой бол ямар ч цаг гарахгүй ажилласаа орж ирэл. Тэгээ өглөө тийм болохоор нөгөө өөртөө гарах ямар ч цаг байхгүй болчт юм байна. Ажилдаа яваад орой нь орж тэгээд тэгээ би өглөө сүүлийн үед 5 цагаас бас зах зуршил суух гал хичээгээл байгаа ер нь. Вау. Тийм тэгэл 5 цагаас босоод ажил 8 цаг хүртэл ерөнхийдөө бол яг 8 час үргүүлээд 7:30 хүртэл ч юм уу ерөнхийдөө нөө цаг гарч байгаа байхгүй. Тэгээ тэр хооронд ном унших ч байд юм уу те. Тэгэл юм бичиж тэмдэглэх сурах юу байдгийг өөрөө хийх гэж бодсон юм ч юм уу. Одоо тэгээ бас нэг жоохон тасгал хийж сурмаар л юм л да. Би бас тасгалын тал юм жоохон муу. Тэгээ одоо яг тэр талаас нь бас бие ч гэсэн давхар ер нь жоохон хөгжүүлье гэж бас зорилго бол тавьсан байгаа. Тэгээ ямар ч байсан өглөө бол яаж игээл ном уншаал, юм тэмдэглээл, юм үзээл те. Тэгээ метронд явах цагтаа бас янз бүрийн тийм подкастууд их сонсдог болсон сүүлийн үед. Бас айгүйх мэдээлэл авч ийн, янз бүрийн мэдээллүүдийг уншгаа тас хичээж ийн. Маш савгүй ээж байна. Тэгээ өглөөж босоод тэгээд өөртөө гарах цагийг ямар ч байсан тогтмол гаргана гэж юу нэлээд хичээж байгаа. Тэгээд номнууд наад асуудлыг чинь би бас айгүй гоёор шийдээд байгаа. Сүүлийн даа. За. Тийм ер нь бол нөхөртөөгөө айгүй гоё тохирч байгаа. Тэр. Ааха. 7-ны одоо тэдх өдөр нь би ингээд охиноо харъя те. Чи дуртай ямаа хий ч юм уу те. Ер нь бол битээ тэгээд нэг сүүлийн үед айгүй гоё ойлголцоод. Тийш дээ тэр гэр бүлийн хоолой гэдэг юм чи амар чухал те. Хэрвээ гэр бүлийн хүн тусалж дэмжихгүй л хүн бол яагаад ч амжихгүй те өөрөөсөө гадна дахиад нэг хүннийг тэр жоох хөө. Тийм тэрнээс бас их хамаарнаа. За гурлангийн подкаст бүр нэлээд цаг явсан байна. За цаг сайхан ярилцлаа. Тийм сайхан ярилцлаа. Тэгээд яг уу энэ подкастаараа тий гадаадад байгаа 3 өөр улсад амьдарч байгаа хүмүүсийн хувьд тухайн улсынхаа онцлог ч юм уу тий одоо өөрөөсийнхөө байр сууриас бас улсынхаа сонирхолтой зүйлсийг хуваалцахыг хичээлээ. Тэгээ энэ яг подкастаар бид гурийн зорилго бол анхандаа л ярьсан тий нөгөө тэнд амьдрах нь чухал биш, энд амьдрах нь чухал биш. Одоо гадаадтай амьдрий ч юм уу те бүгдээрээ гадаад гарч амьдрий ч гээгүй Монголдоо эсвэл байж гэж яриаггүй тэр бол тухайн хүнийхээ зорилгоос нь хамаарна те тухайн хүний яг ямар зорилготой яг юу хүч мөрөж тэрнээс хамаарна тэгээд бас хэрэгтэй зүйлээ авах яваханаар хандах байхаа гэж бодож байна. За та хоёртаа хэлэх зүйлс байна уу та хоёр? За Aligaa-гаас хэлье. За ер нь бол тийм бид гурав ч нөгөө анхандаа Монголда байх уу гадаадд амьдрах уу гээл тий анхыг тэр сэдвээр ярьсан ингээ ярилцаад байх тусам боддог. Ер нь хаана яаж амьдрах нь тухайн хүнээс ч юм уу тий өөрөөс шалтгаална хаач амьдрсан өөрийн гэсэн зорилготой. Тэгээ миний хувьд бол Монголд ирээд амьдраарай гадаад байгаа хүмүүсээ л гэж хэлмээрээ. За Ганагийн хувьд төсөл сонсогчтой хандаж хэлэх үг юу вэ? Ер нь
одоо өөртөө хичээвэл хаанч амьдрал байгаа, хаанч боломж байгаа. Тэгээд өөрсдийнхөө яг үнэн гоё сэтгэлийнхаа чин зүрх сэтгэлийнхаа дуудлагаар хаанч амьдсан гэсэн үнээр тэр ажлыг Монголдо ажил хийн үү, гадаадад ажил хийн үү, чи ямар ажил хийн үү сонирн биш. Бүгдээрээ гоё чин сэтгэлээсээ ингээ ажиллаад бүгдээрээ эрүүл саруул тийм ээ. Байгаад одоо яг тухайн газараасаа өөрийгөө яалаад их гоё амжилттай амжилтыг атгаад үдэнд нь бас амжилт хүсье, бас эрүүл саруул байгаарай. Хүн хаанч амьдарч болно, хинтээж уулзч болно. Тэгээд аюу гой хүсэл мөрөөдлийнхаа дуудлагаар бүгдээрээ насны залуудаас гадаадыг үзэж тэ юм үзэж их нүд тайлаарэ гэж бас залуусыгаа уриалж байна. Маш гоё уриалга байна те. За ингээд надтай 1 цагийн турш ярилцсан та хоёртаа маш их баярлалаа. За тэгээ энэ хүртэл сонсон сонсогчдоо бас маш их баярлалаа. Дараагийн подкастаар утгагүй уулзах хаа гэж бодож байна. За бүгдээрээ баяртай. Баяртай. Баяртай.